Та нөгөө язгуурын дуудлага шинэхэн болно да, тавтай морил. За, түүхийн ухааны доктор, Чингис хааны судлаач, дэлхийн язгуурын өв соёлын одоо язгуурын дуудлага хэмээх шинэхэн франчайз системийн сургалтыг үүсгэн байгуулсан Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Жансанбалын Дэнсмаа эгчийгээ урилаа. За, сайн байна уу, Дэнсмаа эгч ээ? Урилгыг маань хүлээж авсанд бас их баярлалаа танд. Та минь сайхан үзэгчдэд өөрийгөө танилцуулаарай. За, сайн байцгаана уу? За, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За, үзэж байгаа бүх хүндээ аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, ингээд Туугийн телевиз бол одоо маш олон жилийн настай миний мэдэхээр тэгээд дэлхийн өнцөг булан бүрт байгаа тий хийж бүтээсэн зүйлтэй хүмүүсийг одоо сайхан сурталчилж, яриа дэлгүүлж, дэлхийн өнцөг булан бүртээ ийм ажлыг хийдэг шүү гээд бие биенд нь танилцуулдаг одоо Туугийн телевизийн бямба тулгатай Герман улсаас хэл дамнан Монгол улстайгаа ингэж холбогдож байгаад баяртай байна энэ өдөр. За, баярлалаа. Дэнсмаа эгчээсээ ерөнхийдөө бол шулуухан гоё асуултууд асууя гэж бодож байна. Одоо хүмүүс гайхаж байгаа л да. Энэ хоёр ч одоо юу болоод нэг язгуурын дуудлага, язгуур гээд яриад унлаа гээд маш олон хүмүүс надаас ч гэсэн чатаар асуусан. Тийм болохоор ер нь язгуур гэж яг юу вэ? Таны хувьд ер нь одоо задалж хэлбэл. За, манай сая Туугийн манай миний одоо цог уншин дурдсан. Тэр юу вэ гэхээр язгуурын дуудлага, Монгол өв соёлын одоо франчайз эрхтэйгээр сургалт ингээд хийгдээд 2025 оны 11 сарын 22-нд Өвөр Монголоос эхэлсэн байдаг юм. За, хүн бүхэн бодож байгаа язгуур хэмээх чинь юу юм бэ гээд. Зарим хүмүүсүүд бол яг үндэс уг үндэслэл гэж ойлгоод байдаг боловч язгуур гэдэг маань их бодитой зүйл байдаг юм аа. Тэгэхээр язгуурын дуудлага сургалтыг ярихаас өмнө язгуурын дуудлага сургалтын гол санаа юу юм бэ? Агуулга нь юу юм бэ, тийм ээ? Яах гэж одоо нийгмийн шаардлагаар бүтээсэн юм уу, тийм ээ? Энэ хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр мэдээж гол зорилго болохоор дэлхийн хүн төрөлхтөнд өнөөдөр яаж ийнэ гэхээр ер нь бол бидний агуу их хаадууд, тийм ээ, Чингис хаан маань ер нь бол 13 дугаар зуунд тэнгэрийн хүчийг авч ирсэн. Агуу их тэнгэрийн хүчийг аваад өвөг дээдсийнхээ ивээлд багтаад эх гүрнийг байгуулж ирсэн. Энэ түүхийг бол бид нар мэддэг, тийм үү? Түүхийг бол бид нар мэднэ. Яг ч яахгүй 13 дугаар зууны эх сурвалж түүхээс ярих юм бол бид ердөөсөө шоронгүй, цагдаагүй, эмнэлэггүй ийм одоо гайхамшигтай түүхийг бидний өвөг дээдс Чингис хаан бүтээж ирсэн. Энэ бол түүхээрээ батлагдсан үнэний тухай. За, тэгэхээр яг одоо цагт юу болоод байгаа юм бэ гэж. Тийм ээ? Одоо цагт ер нь юу болоод байгаа юм бэ? Одоо цагт бид нар хэрэгтэй шүү дээ, тийм ээ? За, түүхийн бахархлыг бол бид нар мэдээд байгаа, тийм ээ? Номноосоо уншаад ингээд мэдчихнэ. Тэгвэл одоо цагт, өнөө цагт яаж яах вэ? Дэлхийн хүн төрөлхтөн, тийм ээ? Ер нь бол одоо нэгэн зүйлийг бүр мартаж гээсэн байдаг. Тэр дундаа монголчууд та бид нар өөрсдөө бас бүр мартаад гээжсэн зүйл байдаг байхгүй юу? Энэ юу вэ гэвэл одоо бидний тэр мөнх тэнгэрээс хүчийг авдаг арга гэж байдаг. Агуу их өвөг дээдсүүдийн ивээлд багтдаг нэг тийм зүйл байдаг. Бид нар тэднийг бүр ингээ мартчихсан, бүр мартаад гээжсэн. Зүгээр л одоо ил харагдаж байгаа ертөнцид л ил амьдардаг гэж бодоод л одоо төдийгөөс өдий хүртэл ингээд амьдраад ирчихсэн байгаа байхгүй юу? За, тэгээд яг одоо хумхын эрин болж байна. Улсууд одоо эрдэмтэд ч хүртэл ярьж байна, тийм ээ, загасны эрингээс дамжаад одоо хумхын эрин болж байна, тэнгэрийн цаг тоолол болж байна гээд л ингээд байгаа. Үнэхээр үнэн. Үнэн. За, тэгэхээр одоо энэ цаг тоололд бид яах ёстой юм бэ? Монголчууд та бид нар яах ёстой юм бэ, тийм ээ? Эхлээд монголчуудын тухай ярих ёстой. Дэлхийн хүн төрөлхтөн мэдээж одоо хэдэн зууныг дамжаад өөрсдийнхөө өв соёлоороо ондоошоод, тийм ээ, ингээд хүрээд ирчихсэн. А тэгвэл монголчууд бид нар өөрсдөө яах юм бэ? За, тэгвэл монголчууд хүнд язгуурын дуудлага гэдэг маань хүнд өөрийн гэсэн язгуур сүнс гэж байдаг, тийм ээ? Язгуур сүнсгүй одоо тийм хүн гэж хорвоо ертөнцөд байхгүй, тийм ээ. За, тэгвэл язгуур сүнс гэж чухам юу юм? Язгуур гэж юу юм? Сүнс гэж юу юм? Ингээ гурван янзын би юм яриад байна шүү дээ. Гурван янзын би яриад байгаа. Тийм. Тэгэхээр энэ сургалтын зорилго болохоор нэг хоёр дахь шаттай. Нэгдүгээр анхан шат, хоёр дахь шат гэж байж байдаг. Анхан шат нь юу вэ гэвэл ердөөсөө 5 хоногийн хугацаатайгаар та өөрийн биед оршиж байгаа язгуур сүнсний сэрэлтийн цаг болж сэрнэ гэсэн үг. За, тэгэхээр бодож байгаа зарим нь би чи сэрүүн яваад байна шүү дээ, тий. Юуг сэрээх гээд байна гэвэл та бол сэрүүн явж байна мэдээж, тийм ээ. Язгуур сүнстэй байгаа учраас та бол сэрүүн байж байна. А тэгвэл та өөрийнхөө тэр дотоод ертөнцийг, тэр язгуур сүнсийг сэрээх асуудал байгаа. Юунд сэрээх юм? Тэр мөнх тэнгэрийнхээ санаа, өвөг дээдсийн зарлигын дор бид нар сэрэх цаг болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр. Маш олон шашингууд байж байна. Одоо энэ шашингууд яаж ийм вэ гэхээр бүгдээрээ л одоо ямар нэгэн одоо сүнс цэрэг тухай мэдсэн байгаа байхгүй юу? Мэдчихээд өөрийнхөө одоо тэр шашнуудынхаа хэлбэрээр гэх юм уу да сэрээд эхэлчихсэн байгаамаа. Сэрээд эхэлсэн одоо сэрээ, тийм ээ, одоо шашнуудын одоо төлөөлөл болсон улс сэрээгээд эхэлсэн. За тэгвэл монголчууд бид нар яах юм бэ гэж. Тэгвэл бид нар яалт ч байхгүй тэр өвөг дээдсийнхээ тэр гайхамшигт сургаал, гүн ухаан, тийм ээ, эдгээрт боловсорч ээж, ойлгож ээж, гурван ертөнцөө бид нар ойлгож ээж сэрэх ёстой байхгүй юу? Гурван ертөнц гэдэг чинь юу юм гэдэг асуулт гарч ирнэ шүү дээ. Гурван ертөнц гэдэг бидний өвөг дээдэс гурван ертөнцөд одоо ёстой туйлж амьдарч байсан байхгүй юу? Гурван ертөнцийн одоо зохицлыг нийлүүлж амьдарч байсан гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр гурван ертөнц гэдэг маань хүний ертөнцийг хэлээд байгаа. Оддын ертөнцийг хэлээд байгаа. Тэ, одод буюу мөнх тэнгэрийн ертөнц. Энэ дэлхийн ертөнцийг хэлээд байгаа. Тэгэхээр бидний өвөг дээдэс яаж вэ? Энэ гурван ертөнцөд ердөөсөө л ёстой нэг жинхэнэ утгаараа энэ гурвыг нийлүүлж амьдарч байсан. Нийлүүлж бодол хийж байсан гэсэн үг. Тэгвэл өнөөдөр бид өнөөдөр яаж ийм вэ гэхээр зөвхөн хүний ертөнцийн тухай, хүний тухай яригдаад л байгаад байгаа байхгүй юу? Хүнийг судлаад л байдаг, хүний ертөнцийн тухай яриад л байдаг. Гэвч энэ хүн гэдэг чинь хаанаас үүсэлт гаралтай юм бэ гэдгийг бид нар мартаад гээч гэсэн. За тэр битгий хэл, мөнх тэнгэрийн хүч байдгийг гэдэг бүр мэдэхгүй юу тэр мөнх тэнгэр ханаасаа хүчийг. За энийг жоохон ойлгоод ирэх юм бол би хүч авъя, би хүч авъя гээд ингээд эхэлдэг. Тэгэхээр мөнх тэнгэрийн хүч өвөг дээдсийн ивээлд багтахын тулд хүн боловсрох ёстой байдаг۔ Боловсрох ёстой. Ухаан сууж, боловсорч байж бид нарыг ойлгоно. Тэгэхгүйгээр бид нар зүгээр сууж байгаад хаанаас ч юу ч зүгээр сууж байгаад ойлгох тийм цаг байхгүй шүү дээ мэдээж тийм. Тэгэхээр язгуурын дуудлагын гол зорилго бол, тийм ээ, язгуур сүнсийг сэрээх анхан шатны. За язгуур сүнсийг сэргээхийн тулд манай одоо анхан шатны сургалтын тий 5 өдөр явагддаг. 5 өдөр явагдана. За тэгээд мэдээж одоо анхан шатных нь болохоор хүн язгуур сүнсээр сэрээхийн тулд өөр ямар ч хүнд зөн бэлэг гэж байдаг. Зөн бэлэг. Өнөөдөр бид нар зөн бэлгийг хаагдсан маш олон улсууд байна шүү дээ. Зөн бэлэггүй бол бид нар язгуур сүнсээ сэрээж амжихгүй. Тэгэхээр хүний тэр дотоод оршиж байгаа тэгээ төрөлхийн байгалийн хэдэн зөн байдгийн те тэр зөнгийг чинь сэрээж эхэлнэ. Та энэ сургалтанд сууснараа зөнгүүдээ сэрээж эхэлнэ. Дараад нь тэр язгуур сүнсний хэмжээс хэд дээр байгаад байгаа юм бэ, тийм ээ? Хэмжээс гэж юу яриад байгаа юм? Тийм ээ? Энийгээ мэдэж авна. Хэддүгээр зуунд хэд одоо жишээлбэл одоо бидний 13 дугаар зуунд энэ нийгмийн хэмжээс хэд дээр байсан? Тийм ээ? 21 дугаар зуунд одоо энэ нийгмийн хэмжээс нь хэд дээр байгаа? Энийгээ мэдэж авна. За тэгээд дээрэс нь энэ бөмбөцгөн энэ дэлхий цэнхэр гариг энэ дэлхий маань, тийм ээ, хаашаа шилжих гээд байгаа юм? Шилжихийн тулд мэдээж ганцаархнаа одоо ингээд шилгээгээ шилжээд явчихгүй, тийм ээ. Ингээхийн тулд энэ бөмбөрцгөн дэлхий дээр дэлхийн хүн төрөлхтөн бид нар амьдраад байна шүү дээ. 8 тэрбум хүн шаваарлагдаад амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр яах юм? Тэр шилжихийн тулд тэд нар ямар ямар илгээмж бид нарт тохио өгөөд байгаа юм бэ? Тийм ээ. Энийгээ мэдэж авах хэрэгтэй. Тэгэхээр энэ сургалт маань ердөөсөө энэ бөмбөцгөн дэлхийгээ ойлгож авах нь, өвөг дээдсний тэр өвөг дээдсийнхээ санааг ойлгож авах нь, мөнх тэнгэрийн санаа гэж юу байдгийг, өвөг дээдсийн зарлиг гэрээслэл гэж юу байдгийг тэрийгээ мэдсэний цагт та өөрийнхөө үнэн бодитоогоо мэдэж эхэлнэ. Үнэнтэйгээ нүүр тулгарна гэсэн үг. Тэгээд энийгээ мэдсэн хүн дараагийн шатанд буюу хоёрдугаар шат байж байгаа. Дараагийн шат буюу ёстой нөгөө бодол нь булингоргүй, сэтгэл нь тунгалаг хүн болж хувирна гэсэн үг. Одоо язгуур сүнс нь, тийм ээ. За тэгээд хоёр дахь шатанд ордоо та жинхэнэ өвөг дээдсийн тэр дохио тог хийх дохиог кодыг танд эдгээгдэж байгаа тэр боломжийг, тийм ээ, тэр тантай харьцаж байгаа тэр дохио кодыг ямар үед яаж хийж байгааг авч сурдаг болно гэсэн үг. Тэгэхээр бидний агуу их өвөг дээдсүүд Чингис хаанууд тэр агуу их тэр гүн ухаан, тэр алтан ургийн бодлого, тэр Чингис хааны гүн ухаан гэдэг чинь яаж ийнэ гэхээр ердөөсөө агуу их гүрнийг байгуулж ирсэн бодлого байна шүү дээ. Бидний өвөг дээдс гэнтхэн зүв зүгээр байгаад морь унаж давхиж яваа те дэлхийг эзэлчээд тэгээд морионосоо буугаад энэ их гүрнийг байгуулсан зүйл биш шүү дээ энэ чинь. Өөр одоо энэ чинь нэг өгөгдөлтэй. Тэгэхээр хүн бүхэнд нэгэн зүйлийг хэлье. Хүн бүхэн өөрийн гэсэн өгөгдөлтэй байдгийг. Язгуур сүнсний өгөгдөлтэй. Аа. За одоо намайг зогсоохгүй би яриад явчихсан шүү. Зогсохгүй шүү. Сайн байна, сайн байна. Тэгвэл тэгээд энэ сургалтаас хүмүүс юуг олж авах тухай бол мэдээллийг та бол сая өгчлөө. Миний хувьд бол тий. Хүн бол зөн бэлгэн сэрэх юм байна. Өөрийнхөө хэмжээсийг мэдэж авах юм байна. Бас дахиад цаашаагаа дараагийнхаа шатанд бол илүү их гүнзгий мэдээллийг авах юм байна. Та ер нь яг яагаад энэ сургалтыг хийх гаргах болсон юм? Ер нь таны одоо зорилго ер нь яагаад энэ сургалт гэж гаргаж ирэх болов? Тэр бас их сонин байна надаа. Тэ? Тий, тэгэлгүй яах вэ? За, миний хувьд одоо гүн ухааны, тэ, Чингис хааны гүн ухааныг судлаад 20 гаруй жил боллоо. 20 гаруй жил боллоо. Өвөг дээдсийнхээ одоо түүхээр бид бахархдаг. За, түүх бол зөндөө олон төрлийн бичээстэй, номон дээр хүртэл бичээстэй төрөл төрлийн улсууд төрөл төрлөөр бичдэг, тийм үү? Түүхэн дотор гүн ухаан байдгийг ер нь анзаардаггүй улсууд. Түүхэн дотор гүн ухаан байдаг. Тэгэхээр гүн ухаан гэдгийг чинь бид нар чинь нөгөө оюутан байхдаа үздэг байсан шүү дээ. Философи гээл, тийм ээ. Тэр одоо ингээд философи бол одоо нэг тийм уйтгартай, ер нь баг философи бол амьдралд хэрэгтэй ч юм уу, үгүй ч юм уу гэж хүн бүхэн боддог. Ер нь одоо ч гэсэн тэгээ бодож байгаа. Тэгвэл бидний агуу их өвөг дээдсийн, тийм ээ, тэр эх гүрнийг байгуулж ирсэн бодлого, гүн ухаан жинхэнэ бидний яг одоогийн амьдралд хэрэгтэй болчиход байгаа. Хэрэгтэй болчиход байгаа. Үүнийг мэдэж байгаа хүн, би ч одоо нэг киноны найруулагч. Яг миний одоо үндсэн одоо Монгол улсаас авсан мэргэжил маань кино найруулагч, би Бадрахын Сүмхүү багшийн агуу их одоо кино найруулагч, агуу их хүмүүний шавь. За, ингээд киноны найруулагч хүн, мэдээж зохиолч хүн. За, агуу их түүхийг бичихийн тулд тийм ээ, түүхэн хүнийг одоо мөнхрүүлэх гэж байгаа нь ингээд одоо мухаржиж болохгүй шүү дээ, тийм ээ. За, тэгэхээр тийм зүйл ажиглагдсан. Одоо юу ажиглагдаж ирсэн бэ гэхээр би саяхан одоо Өмнөговь аймгийн одоо засаг даргын хүсэлтээр одоо юу яасан, Батмөнх Даян хааны, тийм ээ, киноны зохиол бичсэн. Бид өнөөдөр ямар нэгэн зүйлийг хийхдээ алсын бодлого зорилготой, тийм ээ. Алсыг нь харж хийхгүй бол. За, ялангуяа түүх эдгээр зүйл дээр бас бодолтой хийхгүй бол юу бодсноо шүүрч аваж, юу уншсанаа шүүрч авч барьжгүйгээд л, тийм ээ, ярьж хөрөөд байх юм бол бидний түүх баларна. Бидний одоо энэ гайхамшигтай энэ зүйлүүд балараад хоцорно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр би энэ дээр маш их эмзэг байдаг. Тийм. За, тэгэхээр язгуурын дуудлага энэ өв соёл шүү. За, тэгэхээр би бусад сургалтууд зөндөө байж байгаа. Бусад сургалтууд зөндөө байж байгаа. Хувь хүний хөгжлийн сургалт гэж зөндөө гарч ирсэн. Тэгвэл энэ сургалт маань хувь хүний хөгжлийн сургалт зөвхөн хувь хүнд сургалт яасан сургалт биш. Яг тэр хүний яг дотоод тэр язгуур сүнсэнд нь зориулагдсан сургалт. Энэ бол өв соёлын сургалт. Адаглаад бидний агуу их өвөг дээдсүүд хаадууд хэрхэн үрээ, тийм ээ, тэр хураайлах үрсээр, тийм ээ, гууддаг байсан юм. Хураайлах үрсийн судар бас ном маань одоо гарах дөхөж байна, тийм ээ, дөхөж байна. За, тэгээд одоо дууддаг байсан. Эдгээрийг дистралтай мэдлэгийг олгоно. Олгож байгаа энэ сургалтаараа язгуурын дуудлага сургалтаараа. За, хэрвээ бид нэгэн одоо, тийм ээ, энэ сургалтыг цааш нь хийхгүй, сонсгоогүй, дуулахгүй ингээд одоо мэддэг нэг нь хав дарах юм бол бид нар ямар аюулд өртөнө гэж энэ байхгүй болж байхгүй алчигдах аюулд нэрвэгдэнэ. Хэн нэгэн хүн мэддэг байлаа гэж бодоход тэр хүн мэдээж мөнх биш шүү дээ. Тэнгэртээ халилаа гэхэд тэр хүнтэй хамт хальж болохгүй үстэй бидний энэ гайхамшигтай гүн ухаан, өвөг дээдсийн алтан гүрний бодлого, тийм ээ. За, бид нар хүн амжуулахгүй бол, тийм ээ, эзэнгүй болно. Эзэнгүй болоод ирэхээр хэрвээ те үнэ цэнгүй болно. Үнэ цэнгүй болоод ирэх юм бол бид нар үндэстэн мөхөх хамгийн том аюул бол мэдээж л өв уламжлал явна шүү дээ. Тийм биз дээ. Монгол чинь ондоошхон юу юм өв уламжлал. Тийм ээ? Монгол ондоошхон. Бид нар өнөөдөр яг Монгол гэж суугаад Монгол дээлээ өмсөөгүй байсан ч тийм ээ? Дотоод мөн чанар ярьж байгаа, бодож байгаа, сэтгэж байгаа энийг Монгол уламжлалаа бид нар ирээдүйн хочтой алдах юм бол бид нар өнөөдөр Монгол гэж суух одоо орчин цагт ирээдүйдээ хойч ирээдүйдээ өгөх өв байхгүй болж шít. Өв байхгүй болж байгаа. Тэгэхээр ганцхан одоо босоо Монгол бичгийг л өв гэж хэлж болохгүй. Мөн тэгэхдээ бидэнд бас дахиад оюуны гайхамшигтай өв байна гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Тэгэхээр нэгэн зүйлд түүхэн дотор гүн ухаан байна гэдгийг бас ойлгох хэрэгтэй байж байгаа маа. Тэгээд одоо би сая жил болж байна да, жил болох гэж байна. Дараагийн хүн төрөлхтөн бидний дэргэд байна гэдэг номыг бичсэн. Энэ ном. За, энэ ном бол дараагийн хүн төрөлхтөн бидний дэргэд. За, энэ ном маань одоо өвөр Монголд ёстой жинхэнэ best seller болж байгаа. Миний сургалт ч гэсэн язгуурын дуудлага сургалт маань жинхэнэ best seller гэдэг шиг өвөр Монголд болж байгаа. За, яагаад өвөр Монголоос эхэлсэн юм бэ гэж, тийм ээ? Монголоос яагаад эхлэв? Дуудлага. Хэн ч гэсэн асуумаар байгаа сте. Үгүй та яагаад одоо Монголоос эхлүүлээгүй? Язгуурын дуудлага яагаад одоо ингээд тэр өвөр Монголоос эхэлчихэв гэж хэн нэгэн надаас асууж магадгүй. Тэгвэл би одоо. Хариулчихъя. Яагаад гэвэл энэ өвөг дээдсийн энэ язгуур сүнс сэрэлтийн зүйлийг би багшийнхаа хамт 2005 оноос эхлээд Монголд эхлүүлсэн юм. Эхлүүлсэн юм. За, сэрдэг нь сэрээд юмаа хийгээд эхэлсэн байхгүй юу? Одоо яаж ийнэ гэсэн чинь дараагийн хоёрдугаар давалгаа язгуурын дуудлага гэдэг нэртэйгээр Өвөр Монголд эхэлсэн. Яагаад эхэлсэн бэ гэвэл өвөр монголчууд маань Усан Монгол бичиг хоригдоод эхэлсэн. Би бас нэг өвөр монголчуудыг яг үнэндээ хэлэхэд нэг сүйдтэй нэг хүү хай гэдэггүй байлаа. Байлаа штэ. За, тэгсэн чинь яг тэр үеэр тэд нар маань хөөрхий бас энийхээ төлөө тэмцээд үхэн нүхэд одоо ястаа нэг арьс махтайгаа хатж байна. Тэгвэл тэрийг хараад миний сэтгэлийн гүндэл шарх, сэтгэлийн одоо тэр болгон дээр би нийгмийн одоо энэ ороо бусгаа бужигнааны үед би тэр болгонгоо сэтгэл их сэмсрээд ингэдэггүй. Тийм ээ? Тэгтэл энэ юмн дээр би үнэхээр сэтгэл. Тэгээ гэнэт миний нөгөө дотоод язгуур маань хэлсэн надад: чи юу хийгээд, тийм ээ, ингээд зүгээр суугаад байгаа юм бэ? Энэ номыг бичсэн бол монгол бичгээрээ бичээч. Урагшаагаа одоо өөр монголчуудаа авраач, хэлээч, яриач гээд гэнэт надад чи одоо юм өгнөлтөө одоо тэнгэрийн дохиогоо би чинь өвөг дээдсийн дохиогоо аваа суучлгүй яах вэ одоо тэгээд та ч гэсэн авч сурна. Үгүй одоо энийг үзэж байгаа энэ сургалтанд хамрагдах юмсан гэж бодож байгаа хүн бүхэн та мөнх тэнгэрийн дохио, тийм ээ, тэр санааг тэр өвөг дээдсийнхээ тэр хэлэх гээд байгаа зүйлийг авч сурна гэдгийг би бас хэлчихье давхар. Тэгээд л үнэхээр одоо сэтгэл минь эмзэгэлж уйлаад тэгээд шууд бичсэн л дээ, одоо дотоод сэтгэл минь тэр баргийн юмд уйлдаггүй хүн ч бас уйлнаа гэж. Тэгээд энэ он сэтгэл эмзэгэлж байгаа зүйл. Тэгээд энийг босоо Монгол дээр бичсэн. Гэнэт би нэг ширхэг ч өвөр Монгол хүн танихгүй. Гэхдээ энийг бичиж дуусахад нэг над дээр ердөөсөө нэг гурван тийм мундаг гэх юм уу да, одоо мөнх тэнгэрийн төлөө, эзэн хааныхаа төлөө, Монгол гэдэг зүйлийнхээ зүрхэн цохилж явсан тийм гурван хүн л надад олдсон. Одоо би өвөр Монгол 5 600 шавь нартай. Одоо дөнгөж одоо тий 5 6 700 шавь нартай байгаа хаа. Тэгээ саяхан язгуурын дуудлага Монгол өв соёлын анхдугаар их чуулга уулзалтыг хийлээ. 5 сарын 20-нд нэр хийсэн. За тэгээд соён гэрвч телевизтэй, за Монгол улсын нийслэлийн соёл урлагийн газартай хамтраад манай хаан арга дэлхийн язгууртны холбоо санаачлаад энэхүү сайхан их чуулга уулзалтыг хийсэн. Одоо 8 сардаа дахин энэ чуулга уулзалтыг хийх гэж байгаа. За энэ чуулга уулзалтаараа одоо ганц одоо өвөр Монгол Монгол гэхгүйгээр дэлхийн одоо Монгол туурагт нь уриалж байгаа. За Буриадаас одоо бусудтайгаа холбогдоод эхэлчихсэн байж байгаа гээд ингээд одоо Якут, Тува гээд явж байгаа шүү дээ, тийм ээ. За эдгээр маань хөлтөр одоо тэр агуу их өвөг дээдсийн маань үргэлжлэлүүд ялтж яахгүй, тийм ээ. Үргэлжлэлүүд өнөөдөр бид нар тэр агуу их өвөг дээдсийн үргэлжлэлүүд учраас бид өвөг дээдсийнхэн энэ авиа үсгийг амилан сэрж айлдсан зарлигийг сануулах энэ мөчид бид нар босож босох ёстой. Тэ босно гэхлээр босоод тэмцэх гэж байгаа зүйлийг би хэлээгүй. Энэ ердөөсөө л өөрийнхөө дотоодоосоо язгуур сүнсээ өнгөлөөд тэр гайхамшигт өвөг дээдсийнхээ тэр оюун эрдэмт тумбаад, тийм ээ, эдгээр зүйлийг бишрэн шүтээд бахархаад ирээдүйн хоочдоо өвлүүлэх эзэн та байгаасай гэж би хүсэж байгаа юм. Манай сургалт бол гүн ухааны өв тээгчнийг төрүүлдэг. За гүн ухааны судлаач өв тээгч, гүн ухааны мастер өв тээгч, гүн ухааны язгууртан өв тээгч нарыг төрүүлдэг. Аливаа өв соёл эзэнтэй байж ээж тэд нар маань хамгаалагддаг, сайхан дэлгэрдэг, тийм ээ, үнэ цэнтэй явдаг. Тийм учраас бид яг энэ одоо зүйлийг баримтлаад, тийм ээ, явж байгаа. Тийм ээ. Тэгэхгүй бол одоо энэ өв соёл эзэнгүй байх юм бол эзэнгүй одоо айл, эзэнгүй одоо тий нутаг хошуу ямар байх юм, тийм ээ? Бодоход ч асуудалтай шүү дээ. Тэгвэл бид тэр эзэн өвийг өвлөгч нарыг бэлтгээд эхэлчихсэн байж байгаа. Өвлөгч нар эзэн өвүүд угаасаа язгуур сүнсэн сэрсэн, язгуураас шингээсэн улсууд тэр одоо наад захын ёс зүйн асуудал дээр алдаа гаргадаггүй. Үнэхээр бодит үр дүн гараад ирчихсэн, тийм ээ. Тэр зөн бэлгэн тэр нээгдчихсэн, өвөг дээдстэйгээ холбоо бариад эхнээсээ авахгуулаад, тийм ээ, тэнгэрийн эртсээ буулгаад эхэлсэн, эхнээсээ авахгуулаад тэр авьяас бэлэг нь цодроод эхэлсэн улсууд зөндөө байж байгаа. Тэгэхээр та бүхэн маань ч гэсэн. Одоо энийг сонсож байгаа, тийм ээ. Энийг сонсож байгаа. Би одоо нэг зүйлийг хэлчихье. Энэ язгуурын дуудлага Туугүйс ТV-г сонсож байгаа эрхэм хүндэт та бол таны язгуур сүнсэн сэр ч гэсэн яг одоо хаалгаа тогшиход бэлэн, ороод ирэхэд бэлэн болчихсон. Өвөг дээдс яг таныг хамгаалаад явж байгаа хүн энийг сонсож энэ язгуурын дуудлагын хаалгыг түгшиж ирнэ шүү. Энэ бол батлагдсан үнэн байгаад байгаа шүү. Тэгэхээр энэ сургалт маань одоо би бас шавь нартай хэлэх дуртай. Батлагдсан үнэний тухай ярих гэж байна гэж. Тийм ээ. Зарим хүмүүсүүд намайг ингэдэг штэ. Та удган хүн үү асуугаад идэв. Та удган хүн үү? Эсвэл та одоо улаагч нарт одоо хичээл заах гэж байгаа юм уу гэдэг. Би бол удган хүн биш шүү манайхаан. Бас энийг та бүхэндээ хэлье. Би бол одоо тий ёстой л нөгөө тэнгэрийн элчис өвөг дээдсийнхээ санааг, тийм ээ, тэр язгуур сүнсээ хөгжүүлсэн нэг нь байна гэж хэлж болно. Тэр язгуураа шингээсэн нэг нь байна гэж хэлж болно. Та муу ялгаагүй би шавь нартай хэлдэг штэ. Миний шавь нар надаас илүү болох ёстой юм аа гэж би хэлдэг. Тэгэхээр энэ маань ер нь яаж ийнэ гэхээр ердөөсөө л бид ирээдүйгээ бодож байгаа үйл хэрэг. Ирээдүйдээ бид Монгол хэмээ гэдэг энэ тамгаа мөч үлдэх гэж байгаа л үйл хэрэг шүү. Харин тийм ээ, ёстой л тийм шүү. Ер нь бол язгуурын дуудлага сургалтын бол одоо анханасаа тулгыг тавилцахад бас гар бие оролцсон хүний хувьд миний хувьд бас бахархалтай байдаг. Яагаад гэхээр та надад маш олон жилийн өмнө ёстой нэрээ нэг одоогоос бараг 5 жилийн өмнө байх шүү. Нэг сургалт ярьж байхад би тэр үед ингээд нэг ойлгоогүй, авч хэлцээгүй. Миний сүнс хүмүүс язгуур нь тэр тэнд л явж исэн юм шиг байгаа юм. За тэгээд 9 сараас эхлүүлээд язгуурын одоо энэ дуудлагынхаа тухай ярихад бол яагаад чи надад сонирхолтой санагдсан. Яг тэр үед миний завтай үе байсан тий. Тэгээд хоёулаа сургалтынхаа яг жинхэнэ утгаар нөгөө системээ хоёулаа яг ингээ бүр дарааллаар бичиж байгаад хэдэн өдөр шөнөөр ёстой хоёулаа нэг заримдаа ч хоёр тийшээ харах шахнаа. Энэ чинь бас яг юмыг анх үүсгэх чинь бас тийм амархан биш байхгүй тий. Тэгээд хоёулаа маш их юмыг анханаас нь ингээд цаас бариад биччихсэн бол одоо маш гоё бодит болсонд бас миний хувьд бас баярладаг. Тэгээд миний хувьд бол миний эгч хэдий боловч миний бол багш байгаа. Би бас анхны язгууртан нь болсон. Тэгээ яагаад язгууртан болсон бэ гэхээр бас таны одоо дууны үг байгаа шүү дээ. Одоо хоёулаа дуугаа энэ клипэн дундуураа одоо энэ клипээ тэр чигээрээ энэ хоёулангийнхаа подкастын дундуураа оруулъя гэж бодож байна. Яагаад энэ язгуурын дуудлага гэж ингэж Тууги гэдэг хүн Ханцуйг шаналаад орсон бэ гэдэг гол зорилго маань дууны маань үгэн дээр байгаа, аян дээр байгаа. Та бүхэн маань тэгээд дуугийн маань сайхан нүдээ аниад нэг сонсоод үз. Хэзээ олон Иргэх мөчид бутарсан ус эцгүй талт ч бүл болно. Ээдэх зүүн эвлэн нэгдэж Тэнгэрийн ухааны ч мөчирлөн. Дэлхий цуурайлаа. Тэнгэрт мандлаа. Тэнгэрийн хүчтэй. Нүдээ нээгээд нэг хараад үзээрэй гэж бас хэлмээр байна. Энэ дээр бол маш олон хүний сүнсний нэгдлээр энэ дуу маань босож ирсэн юм гоё онгодтой дуу гэж. Миний хувьд бол ёстой л нэг олон хүний язгуур бужигнаж, язгуур бөөгнөрч олон хүний энэ язгуурын нэгдэл болж чадсан ийм сайхан дуу байгаа. За, тэгээд анх бол энэ дуугаа voice-оор ирэхэд сонсоод уйлж исэн хүний хувьд бол нүүр бардам сайхан та нартаа бүрэн эрхээр нь хүргье. Тэгээд бас цаашдаа миний язгуурын дуудлага булангийн маань одоо оролцох зочид маань гэх юм бол Дэнсмаа эгчийн маань одоо өвийг түгээж өгч байгаа дараа дараагийн өв тээгчид маань дарааллаж орноо. Тэгээд өвөр Монгол маш олон өвөр монголчууд бидэнд байгаа. Тэднийгээ бас та бүхэнтэйгээ танилцуулъя гэж бодож байна. Тэднийхээ бас амьдралын өөрчлөлт, өөрсдийнх нь өөрчлөлтүүдийг бас үзүүлье гэж бодож байна. За, тэгээд таны хувьд ер нь хэлэх үг юу вэ үзэгчдэд хандаж? За, тэгэхээр язгуурын дуудлага энийг стал сая Туугийн маань ярьлаа. Энэ зүйлийг аль хэдийнээс авахуулаад л ёстой түмэн олондоо түгээнэ, сургалт хийнэ гэд яваал исэн, яваал исэн. Гэхдээ цаг нь болдсон байлээ. Үнэхээр мөнгө төгрөгийн тулгын шаардлага болдсон байлээ. Тэгж байтал одоо гэнэтхэн за нөгөө нэг ёстой л нэг хамтарч, тийм ээ, хүү хай гэх хүн гарч ирдэм байлээ. Хүн чинь бас тэгэл хийнэ гэж яваад байвал хийгээ хийх хий. Гэхдээ хэзээ нэгэн цагт хийх нь тодорхой. Тэгэхдээ цаг нь болоод гараад ирсэн. Туугийн ч гэсэн өөрөө хэлж ирсэн. Ямар сонин юм бэ? Би тэр цаанаасаа тэгээ ёстой эзэн хаан минь хажууд байна. Намайг унтуулахгүй таны өмнөөс санаа зовуулаад болдоггүй өдөөсөө гэд ингээд ирсэн. Энэ бол эзэн хаан минь намайг сэрээгээд босгоод байна. Алив та одоо сургалтаа гэл ингээл одоо бид хоёр эхэлсэн. Тэгээд маш хурдтайгаар ингэж явж байгаад маш их баяртай байна. Үнэхээр мөнх тэнгэрийн санаа өвөг дээдс минь хажууд туслаж дэмнэж байна. Одоо монголчуудаа сая ер нь бол хүний амьдралд 60 жил тохиох нэг өдөр 60 жилийн одоо тэр морин жил болж байгаа юм байлээ. Одоо энэ жил чинь. Тэгээд сая бүр дөрвөн морьдсон өдөр хичээлээ эхлүүлсэн. За, энэ 6 сарын 25-ны өдөр Монголдоо хичээлээ цураайтуулсан байгаа. Энд бол 45 монголчууд орсон. За, өвөр монголчуудад бол 2025 оны 11 сарын 22-нд хичээл ороход 250 өвөр монголчууд анхны сургалтанд орж исэн. А манай монголчуудад бас болохоор бид сайн зарлаж амжаагүй л дээ. Гэхдээ яг 45 монголчууд маань орж байна. Бас их хүчирхэг үнэхээр одоо язгуур сүнс нь сэрсэн, сэрж байна. Үнэхээр одоо энэ сургалтаа дөнгөж эхлээд эхний 1 2 3 дугаар хичээл дээрээ ирээд л ердөөсөө уйлаад л өөрийн эрхгүй ингээл уйлаад баярлах нь баярлаад л огших нь огшоод л ёстой нэр ингээд явж байна. Тэгэхээр дараа дараагийн сургалтуудыг бас мэдээж өгч байгаа. Дэлхий дээр байгаа Монгол туурхтан, за дэлхий дээр байгаа тийм монголчууд хөг толботонгууд энэ сэтгэлээ чилээж, тийм ээ, оюун ухаанаа уралдуулах цаг нь болчихсон. Та хүний нутагт ажиллаж амьдарч байгаа ч гэсэн таныг өвөг дээдэс чинь үргэлж харж явдаг. Мөнх тэнгэр ивээлээ өгөх гээд таныг хайж байдаг. Таны далдын ертөнцөд байгаа өвөг дээдэс чинь нөхөл таныг эрен сурвалжлаад хайж байдаг. Тэгэхээр бид зарим нь олддог, зарим нь олддоггүй шүү. Өвөг дээдсийнхээ ивээлд багтахыг хүсэж байвал үнэхээр тэр тэнгэрийн хүч, тийм ээ, бидний агуу их өвөг дээдэс чинь ямар гайхамшигтай баавартай амьдарч байв, тийм ээ. За тэгвэл хүсэж байвал та энэ язгуурын дуудлага сургалтанд ороод ирээрэй. Язгуурын дуудлага сургалт маань веб сайттай www.язгууртан.mn. За тэгээд аяндаа дохио код нэхэх байх. За тэгвэл одоо Туугүй бид хоёрын ярьж байгаад одоо манай Туугүй чинь язгуурын дуудлагын хамгийн өндөр одоо язгууртан багш, одоо хамгийн өндөр одоо гурван зэрэглэлийн багшийн хамгийн өндөр багшийн нэг номерын анхны одоо барааг авсан, одоо язгууртны одоо замыг хагалсан гэх юм уу, тийм багшийн нэг байгаа. Тэгэхээр одоо бас манай линк одоо өгдөг мэдээ багшийн одоо урилгын холбоосыг, тийм ээ, аль нэгнээс нь яаж байгаад аваад тэн дотор хичээл ч байж байгаа, энэ ном ч гэсэн байж байгаа. Одоо сонсдог ном тэн дотор маань байж байгаа. За ийм бодитоор авах бол бодитоор аваад ер нь бол гадаад байгаа амьдарч байгаа улсууд маань сонсдог номоороо бас эдгээр энэ номон дотор яа сонсдог ном дотор юу байж гэнэ үү гэхээр тэр язгуур гэж юу юм бэ? Тэр сүнс гэж юу яриад байгаа, тийм ээ? За тэгвэл одоо бидний өвөг дээдсийн гүн ухаан юу юм? Эдгээр бүхний баримт энэ номон дотор орсон байгаа шүү. Бас номыг уншаад сонсчвол бас нэлээн их зүйлийг ойлгоно. За тэгээд бас язгуурын дуудлага язгуур нь сэрсэн хүн бүхэнд нээлттэй байгаа шүү. За дахиад нэг нууцыг жоохон задруулмаар санагдаад хэл загатнаад байна. За манай сургалтын бас нэг маш сонирхолтой нэг зүйл байгаа. Одоо бид хоёрын энэ зүүцэн та зүүцэн байгаа юм. Хамгаалалт маань байгаа тий. Зүүцэн байж байх уу? Энэ хамгаалтыг бас хүмүүс тодруулж явах уу? Гайхаж магадгүй тий. Маш их гайхаж магадгүй. Энэ хамгаалтын тухай бас манай одоо энэ тэндхийн сургалтууд байна л да. Аа манифест хий, өөрөө өөрийгөө ол, тэгээд ингээд бясалгал хий гэдэг боловч тэдэнд бол өөрийн гэсэн юу одоо байхгүй. Бүтээгдэхүүн байхгүй. Тэгвэл манай сургалтад нэг онцгой онцлог зүйл байгаа. За тэрийг сургалтанд суусан хүмүүс маань мэдээрэй гэж хэлье. Тэгэхээр хамгаалалт маань бол зүгээр та ядаж л өөрийнхөө чакрагаа засчихна, өөрийнхөө бас тэ энерги засаж сурчихна гэдэг бол энэ бол лам бөөтэй холбоотой биш шүү. Зөвхөн өөрийнхөө энерги чакрагаа ядаж засдаг болно. Энэ бол зүгээр анхны одоо амлалт гэхээс илүү зүгээр анхны жишээгээ л хэлээд орхиё гэж бодлоо. За ингээд манай язгуурын дуудлагын маань анхны зочноор мэдээж үүсгэн байгуулсан багшигаа орууллаа. Дараа дараагийн зочдоо ингээд язгуурын дуудлагын өвийг тээж байгаа бүх хүмүүсээ оруулна гэж бодож байна. Ингээд язгуурын дуудлагат үргэлж цаанаа нээлттэй дараа дараагийн хүмүүс маань олон байгаа шүү гэдгийг бас хэлье. Тэдний маань үр дүнгүүдээ бас хуваалцахад бэлэн байна. Тандаа бас баярлалаа. ингээ бидний яг цаг ч дуусах дөхөж байна. Тантай бас сайхан ярилцлаа. Ойлголтгүй хүмүүс маань ойлгож авсан байх гэж бодож байна. Тэгээд бас нэмэлтээр жоохон зураг видеонуудыг оруулъя гэж бодож байна. Дууныхаа клипийг оруулъя гэж бодож байна. Чингис хааны дэд язгуурын ивээлээр мэдтүгэй мэдүүлтүгэй. 800-ны дараа монголчуудыг мэлэгцэндээ авч шарлах. Тулаах мөчид би дахин эргэн ирнэ. Далд бөгөөс ил мэт, хол бөгөөс ойр мэт гүн сэтгэж явбаас мөнх тэнгэрт заавал ивээгдэн буй за. Эзэдийн гэрээслэл биелэлээ олно. Иргэх мөчид бутарсан ус эцгүй талд ч бүл болно. Ээдэх сүү эвлэн нэгдэж Тэнгэрийн ухаан нийч мөчирлөн. Дэлхий цуурайтлаа. Тэнгэрт мандлаа. Тэнгэрийн хүчтэй. Танд монтажилсан нэвтрүүлэг байгаа юу? Саяын нөгөө язгууртны холбооны одоо чуулга уулзалт болсон шүү дээ. Тэндээс бас нэмэж оруулъя гэж. Тэр нэвтрүүлгийг ер нь жич явуулчихъя гэж бодож байна. Тугис ТV дээрээ дахиад монтажилсан нэвтрүүлгийг. За, ингээд язгуурын дуудлагын онлайн маркетингийг би хийхээр болж байгаа. <laughs> Яагаад гэвэл манай Тугис ТV одоо зогсохгүй цаашдаа олон хүмүүсийг оруулж та бүхэндээ яагаад язгуурын дуудлага хүнд хэрэгтэй вэ гэдэг талаар өшөө дэлгэрэнгүй танилцуулнаа гэдэгт итгэлтэй байна. За, ингээд тандаа маш их баярлалаа. Аз жаргал, амжилт бүхний дээдийг хүсье эгчтэй бас та минь одоо зорьсон зорилго нь өшөө дэлхий дүүрэн том байгаарай гэж бас ерөөе. За, баярлалаа. Одоо бид хоёрын Тугис телевиз буюу язгуурын дуудлага бид хоёрын яриаг сонсож байгаа монгол хүмүүн та хоцроогүй байна, хожигдоогүй байна. Ингээд язгуурын дуудлага өв соёлын хичээл сургалт маань хаалга нь нээлттэй байгаа шүү. Ингээд та бүхэндээ амжилтын дээдийг хүсэн ерөөе. Мөнх тэнгэр эзэн хаан мөнхөд ивээгдэх болтугай. За, баярлалаа, баяртай. Мөнх тэнгэрийн хүчин. Аваа их суудлын эрхэн дор Чингис хааны дээр язгуурын ивээлээр.